Надаас бас нэг түгээмэл асуудаг асуулт нь юу вэ гэвэл та яаж энэ бүгдийг амжуулаад байна вэ гэдэг асуулт их асуудаг л да. Жишээлх юм бол та гэр орны ажил хийхдээ дасгал хийх, бизнесээ хийх энэ олон цагийг яаж зохицуулж гаргаад байна вэ гэж надаас их асуудаг л да. Тэгэхээр миний хэлэх хариулт нь юу вэ гэвэл эмэгтэйчүүд бидэнд хийх ажил маш их байдаг тийм ээ. Хүүхэдтэй болсон тохиолдолд нэг хүүхэдтэй ч байна уу, хоёр хүүхэдтэй ч байна уу, гурван хүүхэдтэй байна уу, түүнээс их хүүхэдтэй байна уу, бидэнд хийх ажил маш их байдаг. Хоол ундаа хийн, хувцсгунраа угаана, гэрээ цэвэрлэн, хүүхдээ харна, дээрэс нь өөрийгөө арчлах гээл те, дасгал хийх, бизнесээ авч явах гээл зөндөө олон ажилдаа явах гээл зөндөө олон ажил амжуулах шаардлагатай болдог л доо. Тэгэхээр хамгийн түрүүнд бид нар юу хийдэг вэ гэвэл ерөөсөө л нэгдүгээр хоолоо хийх, хувцаа угаах, гэрээ цэвэрлэх, хүүхдээ харах, ажилдаа явах гэх мэтчлэн ажлуудаа хамгийн түрүүнд хийгээд яг нөгөө бидний өөрсдийн дотоос гаж ирдэг тэр хүсэл мөрөөдлөө бодит болгох тэр зүйлээ хийх гэхээр бид нар цаг байдаггүй, мөн хийх гэхээр бид айл хэдийн ядарчихсан за маргааш болъё гэдэг дараа хойшлуулдаг тал айгүйх гардаг л да. Би ч өмнө тэгдэг байсан. Тэгээд яг тэр нь удаан хугацаагаараа үргэлжлээд ирэхээр яадаг вэ гэвэл мэдээж сэтгэлийн тэр гүнд байгаа, зүрхний тэр гүнд байгаа бидний нөгөө хүсэл мөрөөдөлтэй тэр бүгдээ хийх юмсан, бүтээх юмсан гэдэг тэр юмаа хийж чадахгүй удаан үргэлжлэхээр яах вэ гэвэл бид нар маш аз жаргалгүй болдог, баяр баясгалангүй болдог. Нэг л сэтгэлээр унсан, санаа алдсан, утгагүй тийм болж хувирдаг л да. Өдөр болгон нөгөө л гэрээ цэвэрлэн, өдөр болгон нөгөө л хоолой хийн, өдөр болгон нэг л ажилхэн тэр амьдралаараа амьдарсараа сүдэд залхах тийм байдалд хүрээд тэгээ яах ёстой юм бэ гэдэг тийм байдалд айгүйх ордгоо гэвэл ордог л да. Тэгэхээр энэ үед бид нар яах ёстой вэ гэвэл бид бүгд тэр өдөр тутмын ар сархан ажил гэж би нэрлэдэг л дээ. Тэр хоол хийх, тэр хувцас угаах, тэр бүгд өдөр тутмын тэр ажлуудаа бид нар хамгийн түрүүнд хийгээд идэг байхгүй. Тэгэхээр өнөөдрөөс эхлээд таны хүсэл мөрөөдөл юу вэ? Та яг юу хийх юмсан гэж бодож байна вэ? Юуг та хийх юмсан гэж цааш нь хойшлуулад байна вэ? Яг тэр зүйлээ олж аваад түүнийг хамгийн түрүүнд хийхийг ирмэлц болгох хэрэгтэй. Хамгийн түрүүнд хийгээрэй. Номер 1-т хийх зүйл бол таны тэр хүсэл мөрөөдөл хийх юмсан гэд хойшлуулад байгаа олон жилээр нь хойшлуулсан тэр зүйлээ өдрийн хамгийн ихэнд хийгээд авчих. Ингээ хийгдсэн тохиолдолд та бусад нөгөө ажлуудаа хийж болно гэсэн үг. За яг хэвдээ хувцас угаахгүй өнөөдөр хойшлуулж болно шүү дээ. Хувцас өнөөдөр угаахгүйгээр 7 хоногоор ч хойшлуулж болно. Гэхдээ таны хүсэл мөрөөдөл тэр хувцснаас илүү хэрэгтэй чухал зүйл учраас та түүнийг өнөөдөр хийх хэрэгтэй байгаа аахгүй. Тэгэхээр мэдээж өстөө амжихгүй хажууд нь хүүхэд харах эднэр чинь бас зайлшгүй хийх хэрэгтэй байна. Ука яах вэ гэд бас асуудаг л да. Тэгэхээр яах вэ гэвэл тэр цагаа гаргах хэрэгтэй болж байгаа аахгүй. Тэр хүсэл мөрөөдлийнхээ араас явах, тэр хийх гээд хойшлуудаад байгаа тэр зүйлээ хийж авахын тулд тэр хүүхдүүдтэй сэрхээс өмнө өглөө сэрдэг цагаас 2 цагийн өмнө босоод хийчих. Хэрвээ та 7 цагт босдог байсан бол 5 цагт босоод тэр 2 цагт маш их юм хийж бүтээж амжуулна. Өглөө босоод шууд нүрээ угаа, шүдээ угаагаад сайхан ус уугаад тэгэл тэр ажил руугаа шууд үсрээд орох хэрэгтэй. Тэгээ мэдээж ихний өдрүүд хэцүү байна л да, хэцүү байна, нойр хүрэн, тэр өдөржингөө нойр хүрэн, зомби шиг болцсон тохиолдолч надад бас тохиолдож байсан л да. Тэгтээ яг орой эрт унтаж сурах хэрэгтэй. Мөн хажуугаар нь витаминээ сайн уугаад, тийм ээ, хоол ундаа сайн зохицуулаад, эрт унтаж амраад байх юм бол өглөө эрт босох нь илүү амархан болно. Тэгээ мэдээж ихний сар бол хэцүү байх уу гэвэл хэцүү байна. Сар болсны дараагаар бол өглөө эрт босох нь арай гайгүй амархан болцсон байдаг юм шүү. Би тэрийг өөрийнхөө бидээр мэдж байгаа учраас зүгээрээ эхний сар гүрийчих, төвччих хамгийн гол нь өглөө тэр боссон тэр цагаа хий дими өнгөрөөхгүй. Утаснаас хоол, телевизээрээс хоол, компьютерээс хоол яг тэр хийх ёстой юм хийгээрэй. Тэгээ орой унтахаасаа өмнө яг юу хийх вэ? Маргааш өглөө босонгуудаа би энэ юмнуудыг хийн шүүгээд ажиллаа төлөвлөөд унтчих. Тэгэх юм бол өглөө босоод нөгөө хайрын тэр 2 цагаа 1 цагаа хийдими өнгөрөөхгүй яг тэр хийх ёстой юм хийгээд өнгөрөөхөөр маш их үр дүнд хүрэх юм шүү гэдгийг хэлэх хүсэлтэй байна. Тэгээд яг хийгээд дуусахад яах вэ гэвэл хүүхдүүд сэрнэ. Тэгээ нөгөө хүүхдүүдэд хоолоох, бусад бүх ажлуудаа бид нар хийн. Тэгээд угаасаа бид нар нөгөө тэр хувцас угаа, хоол хийх, хүүхдээ харах тэр ажлуудаа, гэрээ цэвэрлэх ажлуудаа өдөр болгон хийсээр хагаад айгүй сайн гарччихсан байдаг шүү дээ, тийм ээ. Тэгэхээр өөрөөсөө богинохон хугацаанд ч бид нар тэрийг хэрвээ хийгээвэл маш хурдан хийж амжуулах учраас өнөөдрөөс эхлээд хамгийн түрүүнд хамгийн чухал ажил болох тэр хувцас угаах чинь чухал ажил биш, гэр орон цэвэрлэх чинь чухал ажил биш. Хамгийн чухал ажил чинь юу вэ гэвэл таны тэр өөрийнхөө бодож явдаг тэр хүсэл мөрөөдөл чинь хамгаас илүү чухал юм шүү.
тэр хүсэл мөрөөдөл, хүсэл сонирхлоо дагна гэдэг нь хувиа хичээх гэсэн үг биш юм шүү гэдгийг бас мэдэх хэрэгтэй. Яг тэгвэл өөрийнхөө хүсэл мөрөөдлийг дагахаар хувиа хичээгээд хүүхдүүдэд харахгүй байгаа юм шиг тийм ээж хүнд тийм сэтгэл төрдөг л дөө. Гэхдээ тэгсэн үг биш. Тэр чинь хүсэл мөрөөдлөө дагж байгаа хэрвээ та хүсэл мөрөөдлөөтэй биелүүлж бодит болох юм бол тэрэн шиг сайхан амьдрал гэж юу аах вэ тийм ээ. Тийм болохоор өнөөдрөөс хийгээд үзээрэй. Тэгээд та юу бодож байна вэ? Доор сэтгэлдээ заавал үлдээгээрээ цөмөрсдөө энэ тухай ярилцъя. Тэгээд хэрвээ таалагдсан бол лайк өгөөрэй. Цааш найз нөхдөд түгээгээрэй. Мөн миний дараагийн бичлэгийг алдахгүй үзэх хүсэлтэй байгаа бол миний YouTube сувагт заавал бүртгүүлээрэй. uka.com руу ороод имэйл листэнд бүртгүүлээрэй. Ингэснээр би тань руу шинэ бичлэгүүдээ илгээж байх болно. Хүс, хий, хүр зөвхөн таны өөрийн хүсэл эрмэлзэл таныг амжилтанд хүргэнэ.